2025 оны 12 дугаар сарын 15-ны өдрөөс эхлээд X Facebook зэрэг платформд үеийнгийн дээрлэхэлд үйлцсэн хүүхдийг цахим хувийн хэрэгт бүрдэгдэг болно гэх мэдээллүүд нийтлэгдэж эхэлсэн юм. Зарим хэвлэл мэдээллийн хэрэгслүүд хуульд ийм агуулга байдаг аль хэдийн хэрэгжиж эхэлсэн хэмээн мэдээлжээ. Тэгвэл өнгөрсөн онд хүүхд хамгааллын тухай хуулийг шинжилэн найруулж хэд хэдэн шинэлэг залтуудыг оруулж өгсөн. Мөн цаашлаад удаа дараа хүчирхийлэл үйлдсэн тохиолдолд хүүхдийн цахим хувийн хэрэгт бүрдэгдэг болохоор заажээ. Угтаа энэ мэдээлэл нь худал ташаа бөгөөд аль биесны ийм шийдвэр гараагүй байна. Өөр бол яг ерөнхий боловсролын сургуулиуд дээр цаасан хувийн хэрэг нь буюу одоо өмнөх хувийн хэрэг хөтлөгдөд явж байгаа. За цахим хувийн хэргийн одоо төсөл ямар байх вэ гэж загвар боловсруулагдаад явж байгаа боловсролын яам дээр яг эцэслэгдэж одоо яг цахим хувийн хэрэг юм байна. Ингэж хөтлөн цаасан хувийн хэрэгээсээ ийм ялгаатай гэдэг ингээд одоо эцсийн бол шийдэл бол ирээгүй байгаа. Монгол хүүхдүүдийн 84.5% нь одоо сошиал орчинд ямар ч цензургүй оролцож байгаа. Тэгэд энэ сошиал орчны соёлын асуудал өнөөдөр үеийнгийн дээрлэхэлтийг улам гар болж байгаа. Солонгос улсад дээрлэж байгаа энэ буруу харилцаа хандлагатай хүүхдүүдийг эвтээд сургуульд элсүүлэхгүй гэдэг нэг юм шийдвэр гарсан. Ингээд үүнийг дагаад Монгол улс одоо ингээд сонсогдоод байгаа боловч би албан ёсны одоо энэ боловсролын сайдын мэдээллийг бол аваагүй байна. Хүүхдүүдийг одоо гинэн томоогүй үедээ алдаж гинцсэн үед нь түүнийг цаашаа бүр мэрэгжил эзэмших боломжгүйгээр одоо ийм болгох ийм болчимгүй үйлдэл бас болох вэ? Үеийнгийн дээрлэхэлт нь зөвхөн хүүхэд нөгөө хүүхдэд дээрлэж байгаагаас илүү өргөн хүрээний асуудал юм. Сургуультай холбоотой гендер сүрсэгч хөрхийллийн маш том хэлбэр байхгүй үеийнгийн дээрлэхэлт дараа. Гэтэл энэ сургуультай холбоотой гендер сүрсэгч хөрхийллийн өөрөө охид хүүгүүдэд ялгаатай үлдэж ин гэж л та судалгаагаар хүүгүүд ихэвчлэн бие биенийхээ бие махбодын одоо хувьд энэ хүчирхийллийг үлддэг бол охтууд сэтгэл зүйн хувьд хүчирхийлэл үлдэгдэж байна. Өөрөөр хэлбэл цахим орчинч гэдэг юм уу. За гэтэл сүүлийн жилүүдэд боловсрол дэвслээс гаргасан боловсролоос хөндөрж байгаа хүүгүүд гэдэг тийм нэг судалгаа байна. Хүүгүүд боловсролоос хөндөрөөд байна. Эхтэй сургууль ялангуяа одоо боловсрол эзэмшиж байгаа эмэгтэйчүүд их байгаад байна. Маш том ялгаа гарсан байна гэдгийг бүгд мэддэг. Бүгд хардаг тийм ярьдаг ярьж байгаа. Энэ бол том асуудал үүссэн байна боловсролын салбарт гэж байгаа. Хэрнээ яг одоо тэгвэл бид нар солонгосоос суулгах гээд байгаа тэр хэлбэр аргач нь өөрөө хүүгүүдийг улам боловсролоос хөндөрүүлнэ. Тэгэхээр бид нар яах юм? 10 жил 20 жилийн дараа чи 10 жилдээ ийм гэмт үйлдэл үйлцсэн юм чинь чи ирээдүйд гэмт хэрэгтэн болно л гэж бид нар шашглах гээд байна гэсэн үг шүү дээ. Тэгэхээр магадгүй бид нар 10 жил 20 жилийн дараа шоронгийн системээ маш олон улсууд халах гэж явж байхад бид нар дахиад 2 3 4 5 барилга байгууламжийг нэмэх хэрэгцээ шаардлага гарах юм уу тий. Тэгэхээр эн чинь нийгмийн эдийн засгийн хувьд ч тэр одоо юу гэдгийг маш өргөн хүрээндээ бол хор уршиг өндөртэй гэж хэлэх гээд байгаа. Насанд хүрсэн хүний үйлдэлийг бид нар cancel culture хийгээд олонний танил ч гэдэг юм уу тий. Урлаг соёлынхныг бол үйлдэх нь бол магадгүй зөв байх. Гэтэл насан туршийн хүүхдийн хувьд бид нар насаар нь буюу тухайн хийсэн гэмт үйлдэлийг нь цаашид үлдсэн бүх амьдралаар нь төсөөж тооцоож дүгнэж огтоосоо болохгүй. Хүүхдийн тархины хүчлэлтэй бас холбоотой. Биологийн буюу нас сэтгэхүйн онцлогтой бас холбоотой. Тухайн хүүхдийн тухайн зан үйл одоо гэмт үйлдэл нь хэн нэгийг дээрлэгсэн дарамтсан тухайн зан үйл нь хувийн одоо юу гэдгийг зүгээс шийдэл сонгож үйлдсэн гэхээсээ илүүтэй нийгмийн хэм хэмжээнд нөлөөлж идэг. Хамт олонны найз нөхдийн одоо тийм нөлөөлөл маш их байдаг. Тэгэхээр магадгүй тухайн сургууль, тухайн одоо гэр бүл, тухайн орчин, тухайн орон нутагч гэдэг юм уу хүчирхийллийн соёлыг өгшүүлдэг тийм соёлтой, хийнжүүлдэг ийм соёлтой байх юм бол тэр хүүхэд би өөртөө одоо төрсөн альва асуудлыг шийдвэрлэх гэж байгаа бол хүчирхийллийн аргаар ингээд гэмт байдлаар өөрийнхөө зан үйлийг хандлагыг илэрхийлж болох юм байна гэдгийг хүүхэд одоо мэддэг таньдаг гэх юм уу та сурсан байдаг. Гэтэл энийг болдгүй шүү. Цаашдаа ийм үйлдэл хийж болохгүй. Бусдыг ингэж одоо дээрлэхэж дарамталж эрхийн зөрчиж болохгүй гэдгийг нь ойлгуулах хамгийн том тогтолцоо өөрөө боловсруулахгүй. Гол шийдэл нь гол гарцсан. 12 дугаар сарын 15-наас 18-ны хооронд дээрх агуулгаар нийтдээ 49 удаагийн мэдээллийг сайт X Facebook-т нийтэлсэн байна. Дараах хаягууд энэ агуулгаар хамгийн олон хүнд хүрчээ. Хүүхдийн эрх яригдж байгаа аливаа асуудлыг авч үзэхдээ аль хэдийн бий болсон үр дүнтэй нь тэмцэх биш, ужиг суурь шалтгааныг арилгах, урьдчилан сэргийлэх чиглэлд ажиллах нь нэн чухал байна.